өнөөдрийн минь төргийа. За боловсролын салбарын асуудал дээр бол ерөнхийдөө 2017 оноос хойш миний ярьж байгаа ганцхан сэдв байгаа. Энэ бол багшийн цалинг нэмэхэ гэд. Өнөөдөр 1000 сургууль барьлаа гэж ярьж ин сая бол 200 гаруй сургууль цэцэрлэг нэмж барьж ийн гэд. Энэ бол сайн хэрэгэ. Энийг би үгүйсгээгүй. Тэгээ энэ барьж байгаа сургууль цэцэрлэгүүд чинь ажиллах боловсрогч байна уу? 20 гаруй мянган багшийн дутагдалд орно гэж сая Наранбаяр сайд хэлж штэ. Тэгэхээр одоо бид нар энэ Монгол Улсын засгийн газраас 2026 оныг боловсролыг дэмжих жил болгоно гэсэн энэ одоо сайхан юу гаргалаа штэ санаачлагыг. Тэгэхээр сая бас манай Эрдэнэ улд гишүүн зөв санаачлаг гаргаж ийн л та. Нэг тийм ерөнхий байна. Яг юу руу чиглэсэн тийм тодорхой амлалт баймаар байна гэж байна. Тэгэхээр ер нь боловсролын энэ 26 оны боловсролыг дэмжих жилийг багш ажилчдынхаа нийгмийн асуудлыг сайжруулна гэсэн ийм бодиттой бөгөөд тодорхой зорилго тавихгүй юм бол зүгээр л нэг дэмжнэ, тэгнэ гэд бид нар одоо сүүлийн 30 жил дандаа нэг ийм үлгэрийн юм ярьж явлаа штэ. Тэгэхээр энэ боловсролын салбар дээр бол багшийн хомсдлоо яаж арилгах гэдэг юм гэхээр сургууль цэцэрлэг яриад ах юм. Улам л багшийн хомсдолд орно шүү дээ. Сургууль цэцэрлэгийн барилга нэмлээгээд багшийн хомсдол арилгахгүй. Багшийн хомсдлыг юугаар арилгах вэ гэхээр багшийн цалин өсөөр л арилгана. Багшийн цалин өсөө яаж нэмэгдүүлэх юм бэ? Ямар бодлого барих юм бэ гэдгээ л ярмаар байна бүгдээрээ. Тэгээд нөгөө өмнө би бас байнгын орон дээр хэлжсэн. Дандаа л нэг тийм тулга тойрсон байгаа оноогүй юм л яриад байна бид нар. Одоо яг нэг бодиттой 2026-ыг үнэхээр боловсролын жил болгоё гэж бүгдээрээ хүсээд байгаа бол тэр багш нарын хүсээд байгаа Монголын мянган багш нарын хүсээд байгаа цалингийн $1000 түргээ. Тэгээгүйгээр өнөөдөр сая 400 мянган төгрөгийн цалин өгөөд гар дээрээ 900 мянган төгрөгийн цалин авч байгаа энэ боловсролын салбар чинь боловсон хүчний хомсдолд орчлоо. Сайн чанартай хүүхдүүд ирэхэ болсон. Хамгийн сурлага муутай хүүхдүүд л энэ багшийн сургуулийг сонгож орж байгаа үнэн шүү дээ. Энийг нуугаад байх юм ерөөсөө байхгүй. За дараа нь энэ багш нараас ирж байгаа маш олон саналуд байгаа. 20 гаруй санал байна. Өмнөговь аймгийн Зогццын сумын улсын төсвийн дутуу баригдсан 960 хүүхдийн сургуулийг 2026 онд багтааж яг дуусгах уу гэдгийг Наранбаяр сайдаас бас асууя. Та өмнө бас дуусгана гэж ярьжсэн. Тэгээд 2026 онд одоо энэ багтаж дуусах уу? Нэг сургууль нь нураад унцаа. Одоо ерөөсөө дэгэн догонтой хүнд байна гэдэг ингээд багш нар яриад байна. Танд ч гэсэн энэ юу бол чихэнд чинь очисон бах гэж бодож байна. Тэгээ одоо багш нарынхаа нийгмийн асуудлыг ярив. Хэдүүлээ нэг худлаа хиймэл оюун ухаан тэ сансрын юм бити яриа. Хөрсөн дээрээ буусан юм амьдралтай юм яри гэж би бол За Наранбаяр сайд хариулт өгье. За юуны хувьд бид бас энэ мөнхтөн гишүүний хэлээд байгаа энэ цалин өсөх асуудлыг бол бүгд дэмжиж байгаа. Өнөөдөр энэ цалингийн өсөлтийг бол эсэргүүцэж байгаа хүн их ховор. Зүгээр юуны хувьд бол өнөөдөр байж байгаа энэ цалин өсөхийн тулд бид нар энэ хөдөлмөр нийгмийн хамгааллын яамтайгаа гэр бүлийнхаа энэ яамтайгаа ярилцаж засгийн хэмжээнд нь шийдэх ёстой. Зүгээр энэ жил бол 6% үндсэн цалин өссөн. Би бол үндсэн цалинг бол өсөх ёстой гэдэг хатуу байр суурьт байгаа. Үндсэн цалинг ер нь бол 2028 он гэхэд таны хэлээд байгаа $1000-ыг 3 сая руу оруулж ирэх, 3.4 сая руу оруулж ирэх ийм бас боломжийг бий болгох нь зүйтэй гэж. Энэ бол өөрөө эдийн засгийн өсөлтөд уялдаж явдаг ийм тоо. Тэгэхээр ер нь үндсэн цалинг нь өсгөж ил байж чадварлаг ийм боловсон хүчин энэ салбар руу орж ирэх таны энэ хэлээд байгаа санаатай бол би бол 100% санал нэгдэж байна. Үндсэн цалинг нь өсөхгүй бол өнөөдөр энэ жилийнхаа 6% нэмэгдэлтэйгээ сая 485 мянга болцсон үндсэн цалин. Ийм нөхцөл байдалд байгаа. За жил бүр бид 6%-аар нэмэгдүүлнэ гэж үзэх юм бол нэмэгдлүүдийг нэмсэн дүүн шүү. Нэмэгдлүүдийг үндсэн цалин гэрэг байна. Үндсэн цалингаар нь хэлээг байгаа гэдэг би дахин хэлье. За 2028 онд бол багшийн гар дээр очих цалин тухайн багшийн ажилласан жил гүйцэтгэл байршлаасаа хамаарат бол 2.6-аас 3.5 сая төгрөгийн хооронд болохоор байна. Энэ дээр бол би нэмэгдлүүдийг нь орон нутгийн нэмэгдэл, ажилласан жилийн нэмэгдлийг бүгдийг нэмж хэлж байгаа шүү. Ийм нөхцөл байдалтай байна. Гэхдээ бид үндсэн цалинг нэмэгдүүлж байж л одоо энэ салбарт бол чадварлаг боловсрогч орж ирнэ гэдгийг дахин хэлье. За Цогццын сумын энэ сургуулийн тухайд бол орон нутгийнхаа төсвөөр нэг сургууль барьж байгаа. 960 одоо хүүхдийн суудалтай.
За нөгөө сургуулийнхын тухайд бол шүүхтэд явж байгаа. Энэ шүүхийн шийдвэр нь ямар одоо хизээ гарах нь бол яг хэлэхэд хэцүү байна. Бид бол улсын хурал одоо ингээд 26 оныхоо төсвийг ярилцахдаа энийгээ баталж чадах юм бол 26 онд бол энэ сургуулийг бол бүрэн ашиглалтад оруулах боломжтой гэж харж байна. Баярлалаа. За улсын хурлын гишүүд асуулт асууж хариулт